бүх зүйл тамарч хэрсэн. Хүний амьдрал нэр арайч та хоёрыг арайч ийм болцсон байх гэж мэн бодсонгүй. Сургууль тэр чигтээ хотлох хормог системтэй болоод унтчих. Хөгийн навчнууд тэгээд миний эсрэг хөдлөх жоо юм. Тийм ээ. Бид нэр ийм хөгийн зүйл хөдөх ёсгүй хүмүүс шүү дээ. Манай тачиг л тань. Хич натаа тэр төвөгтөө шүшиг авмаар байна. Хич араагийн жигээ алдартууд хэрэг. Бүгд яаж гэрээ хөдөлгөөлөх вэ?